Сайн байцгаана энэ өдрийн мэнд хүргье. Natural Lomer Mongolia байна. Бид энэ өдөр амгалан төрөх газар ирээд энд бас 5 аавыг баярлуулахаар ирсэн байгаа. Өнөөдөр бид нар та хамт жүжигчин Батаа байх болно. За Батаа дагуулзлаа. Тэгээд ирсэнд баярлалаа. За баярлалаа. Одоо энэ сайхан нэвтрүүлэгт буянтай энэ сайхан нэвтрүүл намайг сурсанд баярлалаа. За баярлалаа ирсэнд. Тэгээд бид тэр орж аваадыг урамшуулахаар 5 аавыг сонгохоор байгаа. За тэгээд бас ерөөлийн сайхан үгээ хэлээд гарын бэлгээ гаргаад тэг гарнаа. бас танай компани хамт бас баярлуулъя. Сайхан биш бас ингээд одоо энэ сайхан айныг эхлүүлээд аавуудыг Урамшуулах. Сайн аавуудыг урамшуулцгаая гэдэг сайхан юм айныг эхлүүлсэнд одоо танай хамт олон бас баяр хүргэе сайхан байна. Тэгээ одоо үл энэ нэмэгдээ аавуудад гарын бэлэг гардуулах юм байна. За тэг орох уу. За орцгаая. За За одоогийн бэлгээ одоо сайхан гардуулнаа. Одоо энэгээр их олон аав байна. За сайн байна уу мэдээ. Сайхан цэж гэнэ үү? Сайн байна. Майнийгээр соёлын нэг сайхан яриа хөрөөд идэхэд сая эхнээс нь дөрсөн үү? Тэглээ. Харин тэглээ энэ үүдний санагчаар тэнд ба нэг залуу болчлоо дөнгөс сая л гэдэг. Хэдий л хөвгтэй болов? 4 хил. 4 хил. Тий, охин. охинтой бол. За баяр. Манай хоёр дахь охин байгаа. Манай анхных нь нэг сууж. За. За баяр. Тэгээд манай хүн дүүгээ үлээ гэдэг. За болчихлоо. Хоёр дахь хөвгтөн дөрсөн. За тэгээд миний ах нь сайхан гарын бэлэг гардуулъя. Энэ Natural American компаниас одоо дүүдээ басан Pampers, Salvetic одоо хүүхдийн чихний хүн гэдэг лөө тий. Тий ингээд. За ямар гоё. Баярлалаа. За маш их баярлалаа та. За эхнэртэй минь дүргээрээ. За хэрэг байх уу? За. Дамжуулж хэлнэ. Дараагийн одоо төрөх төрсөн үү? Баяр үргээ. За тэр ийм гоё. Сайхан цэж нөхөө. За хэдийн хил хүүхдтэй болов? 3 кг 200. 3 хил 200 хүү охин. Банд Гандтай болов? За баяр. Танай хэд хүүхдтэй? 5 дахь. 5 дахь хүүхдтэй. За. Эхнэрээ бол алдар тэхээ 20 дугаар одон зөвлөх гэсэн. Тий, зайлгсан. За. Мондаг юмаа нэрээ. За өөрт чинь нэгээ сайхан гарын бэлгээ гардуулъя. Босоод ирэх үү. Лаглаа ч суугаад авахгүй шүү ойлаа. За баяр үргээ. Эхнэртэй минь дүргээрээ. За баярлаа гоо. За сайн уу минь дөө. Сайхан сэж гэнэ үү? Ажлын давлаг сайхан уу? За эхнэр төрсөн нөхөө. За хэдий л өгтөө болоо. 3 хил 700. 3 хил 700 юу? За хоёр дахь нь уу? 3 дахь нь уу танай? Анхны өгтөө. За. Энэ юу өгтөө? Төрөө гэхдээ хэдэн сар болж байгаа маа. Тийм үү. За. За маа миний дөө. Гарын бэлэг гардуулъя хөө. Pampers, Salvetic гэдрэгэд Natural Lomer компани гарын бэлгийг өөрчилж гардуулчих. За шинэ хүнтэй болсон баяр хүргэе. За сайн бүр шүл мөлөө барьсан. Яараа сантаа өрөө. За баяр хүргэе. Одоо их сая төрсөн гэж 3 хил хэдэн зуун хүртэх гэсэн бэ? За өстө Мдэггүй л явж байна. Сая чи юу? Хүү юу охинтой болсон уу? Хүү юу? За. За баяр хүргэе. Орж шүлийн халуун дээр нь олох та. Энэ Natural Lomer компаниас одоо энэ танай эхнэр хүүхдүүд чинь гарын бэлгээ гардуулж байгаа байх шүү. Pampers, Salvetic, хүүхдийн чихний хөвөн өдргээд ингээд гарын бэлгээ гардуулж байгаа байна. За баяр хүргэе. За бушуухан яваад ор. За баярлалаа. За хэдий л хүүхдтэй болвоо. 3 хил 200. Шүлийн аваад ирсэн үү? Шүлийн өгцөө. Өгцөө. За одоо 6 дахь хүүхд болж байна та. Танай 6 дахь хүүхд. Тий. Алдар тэхий нэгдүгээр одонгийн хүүхд. Тий. За. 3 хүү 2 охинтой. 3 хүү 2 охин. Одоо охин гараа 3 охинтой болж байгаа. 3 3 хүү 3 охинтой. 3 хүү 3 охинтой. Яг гоё юм тийм ээ. За баяр хүргэе. Тэгээд энэ сайхан гарын бэлгээ Natural Lomer компани гарын бэлгийг гардуулъя. Эхнэртэй минь дүргээрээ. За баярлалаа. Ажилтны амжилт хүсье.
За ямар ч сан бид нар аавтайгаа уулзлаа. Тэглээ. Тэгээд бид нар бас нийгмийн хариуцлагыг багч болтгоо ингээ өөрлөцөөд эрг байдлаар аавтайг бас урамшуулах юм энэ хэлж байгаа тэгээд манай. Аа. Дахин баярлалаа. За баярлалаа. Тэгээд та бүгдийн ажилд амжилт хүсье. Тэгээ ийм сайхан аянд бас ингээд намайг өрөж оролцуулаад дүүнэртэйгээ хамт бас одоо саяа болсон, анхны яа болсон 2 3 Сайхан байна тий. олон хүүхдүүдээ өвтөө болж байгаа энэ сайхан аавуудаа одоо энэ гарын бэлэг гардуулна гэж бас сайхан шүү дээ тийм ээ. Гоё ялаа. Таадсан сайн аваад байгаад баярлалаа. Тий. Олон хүмүүс үлгэр дөрөөл болсон. Тэгээ сайн аваадын жигсаалтан бүр орцсон юм чинь шүү дээ. Оо бүрүү. Мөрөө мэдээгүй л явдаг. За. За баярлалаа. Сайн аваад байцгаая. Тий. Байгаарай гэж бас санаж таа. Бүрээл. За тэгээ. За баярлалаа. Ирчүүдээ, залуучуудаа хандаа хайртай, үр хүүхдүүдтэй халамжтай, гэр бүлээ эр хүн шиг сайхан аваа явцдаг. Сайн байгаарай гэж одоо хэлье да. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. Баярлалаа.